Нүдний массажны аппарат. За, нүдний массажны аппаратаар туршаад үзье. Доторч нь юм гоё зөөлхөн. Ийм эрзэнтэй, ийм ууттай. Ард ядраад байгаа. Ready Player One гэдэг юм шиг санагдаад байна. Энэ дээр удаан дараасан гэсэн. Welcome to you know eye massager гэнэ. Шууд ажиллах гэсэн чинь дөрөв гээд. Аа, ингээд энэ дээр нэг халж малах юм шиг байна. Тэгсэн ээ. Air compression. 10 минут ажиллаад бүр автоматар удан гэсэн, шууд хөвтөж байгаа 10 минут массажлуулаад ямар үр дүн үзэх юм, гаргах юм үзье шууд. Тухтай байрлалд ороод суучлаа. Би ямар харагдаж байгаа бол. За, зүгхэд бол тухтай л юм. Одоо нөгөө кноп хаагаас айн олцсон. За, шууд автомат дээр л тавьчихад. Оо. Оо, шууд ингээд хоёр тал руу нөгөө нэг мэдрэл рүү шууд ингээд чангалал. Оо. Хөөх. Яг энэ нөгөө хоёр тал руу ингэж авчаад жоон сулраад буцаагаад ингээд яг нүдний ухархаа хэсгийг ингэж юу гэдэг, нүдний тэр ястай хэсгийг ингэж базаад буцаж тавиад авчаад нэг хэсэг бас байж байна. Том хэсэг. Тэгснэ буцаж ингээд тэгэл нүдийг ингээд бас анх удаа нүдэндээ массаж хийж үзчих. За, нэг олон юм ярьж болохгүй шиг байна. Бай 50 халж малч чи. Оо, энэ ч бас их гоё юм байна. Оо, ингээд хойш явж байна. Ингээд эндээсээ ингэж авчихсан, шууд ингээд явж байна. Гэтэ ярихгүй байх аргагүй байна. Амар яг мэдрэмж хооцсон санагдаад. Оо. Халаад нэг хэсэг ингэж халааж байгаа, буцаад болж байна. За за, одоо л яг чигтээс юм ярихгүй. Юм ярихгүй гэсэн буцаа яриад идэв. За за. За, ингээд сайхан тухлаа. Одоо ч жинхнээс юм ярихгүй шүү дээ. Үнэн гоё юм байна. Юм ярмааргүй байна. Хэдэн минутанд дээр унтсны юм мэдэхгүй. Ямар ч унтчих. Амар гоё, ингээл гоё. Ингээл яг нүдний хэсэг хэсэг ягаал халж малаад бүр. Амар гоё юм. Энэ хараа ингэдэм байна. Bluetooth-ээр утастай холбож байгаа гэдэг гоё намхан, за, ямар ч хөгжим тавьчих болт юм байна. Би энэ сая relaxing music гэдэг юм тавьсан чинь. Цаана. А за, одоо сонслоо. Энд дэр ингэ сонсож байна. Яг ингээл юм гоё байгалийн чимээ, усны чимээ ч гэдэм юм уу. Ингээд ихтэл бүр тасрах. Тэгэл ингээл юу ч бодохгүй орчноос таслал. Air compression болохоор аюул чанга хийх юм шиг шүү дээ. А heating гэдэг нь болохоор массаж хийхгүй зүгээр ингээ халах юм. А яг тийм шүү дээ. Гоё ингээд өдрөө халж эхэлж байна. Йоо, за за. Йоо. За, энэ болцсон нэрээ донтохоор юм байна. Яг ингээ ялангуяа тэгээ бид нар чинь амар их дэлгэцний хамааралтай болсон шүү дээ. Утсаа байнг ширч чинь, зурагт үзэж чинь, офис дээр бол ингээ компьютер байнг харж байгаа. Тэгээ офис дээр ажилладаг хүмүүс цайныхаа цагаар ингээ хэсэг ингээ суудал дээрээ 10 минут ингээ ажиллаулаад ингээ нүдний массаж ажиллах ингээ яах тал амар амарх юм байна гэж бодогдлоо. За, үнэхээр янзын юм байна. Хэвээ гоё. Үнэхээр таалагдлаа.